Ахаа чиний ярьсан ойр дайгуу гой болсон байна. Тэглэрийнхээ бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа юу? Баярлалаа. Хэрэглээд баггүй хугацаа өнгөрчлөө. Ер нь сүүлийн жилүүдэд Монголын эрэгтэйчүү залуучуудын хувьд бол арьсандаа их анхаардаг болсон. Ялгаагүй л эмэгтэй хүмүүст төрдөг, эмэгтэй хүмүүст тулгардаг тийм асуудлууд эрэгтэй хүний арьсанд ч ихсэн байдаг шүү дээ. Хурцлээд их хуурайших гэдэг. Яг энэ одоо асуудлуудыг шийдэх хамгийн гол гарц тэгээд ирснийх боломжийн үнээр бодлож аваад гэр бүлэрээ хэрэглэх энэ одоо боломжийг бол тэглэрийн бүтээгдэхүүнүүд олгохдаг юм байлээ. Бас нэг давуу тал нь цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд нь бидний өдөр тутамдаа хэрэглэдэг цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд сүм шингэн тоникийн хувьд бол арьсны бохирдлын дөнгөж 70% цэвэрлэдэг юм байна. Харин тэглэрийн цэвэрлэгээний бүтээгдэхүүний хувьд бол тэр үлдсэн 30% цэвэрлэдэг гэхээр энэ бүтээгдэхүүний чанар чанасаа хэр сайн болох арьсанд ямар нөлөөлөл үзүүлж байгааг гэдгийг бол харж сонсож мэдэрч мэдэж болохоор юм санагдчихэв. Асгалтай хүмүүсийн хувьд бол арьсны хамгийн зөв арчилгаа, хамгийн зөв цэвэрлэгээ бол яхаар го тэглэрийн бүтээгдэхүүн гэж бодож байна. Тэгээд бидний үзээс сож байгаа үзэгчдээ ч бас энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд үзээсэй гэж хүсэж байна.